Диваажингаас ирсэн захидал. Сайн байна уу, хайрт минь? Чамдаа энэ захидлыг хүргэх өдрийн мэндийг хүргэе. Чамайг үүнийг унших үед би аль хэдийн хорвоогоос явчихсан байх болно. Гэхдээ намайг байхгүй байна гээд битгий ганцаардаарай. Учир нь би чинийхээ зүрхний гүнд чамтайгаа үргэлж хамт байх болно. Цээжинд чинь лугших зүрх миний чамд өгсөн хамгийн том бэлэг юм шүү. Хайраа, чи миний араас ирэх хэрэггүй. Диваажин хэдий амар тайван ч аз жаргалаар дүүрэн ч амьдрал шиг амттай биш. Бас чамтай хамт байсан цаг хугацааг гүйцэхгүй юм аа. Богинохон байсан ч гэлээ амьдралдаа би харамсахгүй. Чамаар хайрлуулсан болохоор бидний гүүр залгасан тэр гайтай хар өдрийг бас тэр ослыг үзэн ядах хэрэггүй. Хүн төрсөн л бол хүхэн чам. Тийм учраас миний араас битгий шаналаарай. Гагцхүү чи минь миний бэлэглэсэн амьдралыг аз жаргалаар бялхуулж диваажингаас чамайг харан сэтгэлээ норгох үед наддаа өчүүхэн ч гэсэн баяр хөөр нэмээрэй. Миний хажууд чи жаргалтай байсан болохоор, нүднээс чинь урсах нулимс үнэн байсан учраас, хоолойд минь тулчхаад гарахгүй байна хонгор минь. Чимээгүйхэн чамаасаа би явлаа. Уучлаарай. Миний хайрын одоо битгий уйл, тэнгэр дээрээс харахад надад хэцүү байна. Бурхан чи бид хоёрыг салгаснаас биш чиний биш буруугүй. Маргааш өглөө би нэгэн навчис болоод чинийхээ хажуугаар хийсэн буугаад амьдралын тэр сайхан гэрэлтийг чамдаа би чинь шигнэе. Диваажин гэж байдаг юм байна. Дэргэдээс чинь харж ба цугтаа байж чадахгүй чинийхээ. Хайраа, би нэг шүлэг зохиосон. Ховор олдох залуу насандаа хорвоод ганц чамайг олжээ. Дэлхийд амьдрах ганц амьдралдаа дэггүй хөөрхөн чамайг олжээ. Алдахгүй тулд хайртайгаа гараас нь атгаад үлдэх юмсан. Мөнхөд чиний хайрыг дэрсээр юу ч болтон жаргах юмсан. Мөхлөл биднийг салгалаа гээд чамаасаа уучлалт гуйя даа. Би чамдаа хайртай. Баяртай сүүчийн одоо чамайг.